монголын соёл энэ тэргүүний ажилтан дүүчин андуатрин мөнхвац дэлгэр найрын хоймор олон улсын эмэгтэйчүүдийн баяр зориулсан уран бүтээлийн аялан тоглолт Говьлтай аймгийн зон олон доон заллаг айлтгаж байна. Сум бүрт 5 настан тодруулна. 3 дугаар сарын 1-нд Баянхонгор аймгийн Бөмбөгөр суманд, 3 дугаар сарын 2-нд Баянхонгор аймгийн Бөөцган суманд, 3 дугаар сарын 3-нд Шарг, 4-нд Халиун, 3 дугаар сарын 5-нд Бэгэр, 3 дугаар сарын 6-нд Чандман, 7-нд Эрдэнэ, 8-нд Цогт, 3 дугаар сарын 9-нд Баянтоорой, 3 дугаар сарын 10-нд Цээл, 11-нд Алтай, 12-нд Бугд, 13-нд Төгөрг, 14-нд Тонхил, 3 дугаар сарын 15-нд Дарив, 16-нд Хөхмөр, 17-нд Баянуул, 18-нд Жаргалан, 3 дугаар сарын 19-нд Таашир, 20-нд Гуйлан, 21-нд Дэлгэр сумдад тус тус тоглоно. Хамтран зохион байгуулагч Алтан Хүлэг, Морин спорт уяачдын холбоо. Дэлгэр найрын хоймор аялан тоглолт. Харилцах утас 89-91-99.